Манай улс дэлхийн бусад орнуудтай улс төр эдийн засгийн салбарт хамтран ажиллахаас гадна ард түмний элэгсэг дотн нөхрөлөөр гадаад харилцаагаа улам өргөжүүлж буй нь бодит илэрэл нь. Жилд дунджаар дотоод гадаадын 4.5 сая гаруй зорчигч манай улсын хилээр нэвтэрч байгаа тоон үзүүлэлт юм а. Тиймээс хилийн чандд зорчиж буй өөрийн орны иргэд Монгол улсад зорчих, оршин суух, гадаадын иргэдэд олон улсын жишгт нийцсэн үйлчлэгийг үзүүлж, энэхүү шилжилт хөдөлгөөний дунд улс орны эдийн засаг, хөгжил цэцэглэлтэд эерэг өөрчлөлт авчрах боломж нээгдэж байна. Монгол улсын засгийн газар нь шинжилгээний бодлогын хүрээнд хууль зүйн салбарт иргэний харьяалал шилжилт хөдөлгөөний байгууллагын хууль эрх зүйн орчныг сайжруулж орчин үеийн техник технологийн шийдлийг ашиглан улсын хилээр зорчигч тээврийн хэрэгслийг шалган нэвтрүүлэх Монгол улсад зорчих, оршин суух, гадаадын иргэдэд үзүүлэх үйлчилгээ эдгээрт тавигдах хяналтын тогтолцоог боловсронгуй болгохоор шинжилгээг эхлүүлээд байна. Улсын хурлын 2013 оны 12 дугаар сарын 26-ны өдрийн чуулганы хуралдаанаар хилийн бомбын тухай хуулийн төслийг батлаж, тус хууль 2014 оны 4-р сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлснээр хил хамгаалах ерөнхий газрын хилийн шалган нэвтрүүлэх албаны зарим чиг үүрэг, гадаадын иргэн харьяатын асуудал эрхлэх газарт шилжин, шинээр иргэний харьяалал шилжилт хөдөлгөөний ерөнхий газар байгуулагдан үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. Хилийн бомбын тухай хууль хэрэгжиж эхэлснээр хууль хэрэгжснээр хилийн бомбыг хөгжүүлэх эрх зүйн үндэс бий болохоос гадна хилийн бомбыг зөвхөн дамжин өнгөрөх, шалган нэвтрүүлэх бүс бус эдийн засаг бизнесийн хөгжлийн төв болон хөгжүүлэх ажлыг бомбын хөгжлийн ерөнхий төлөвлөгөөний дагуу нэгдсэн бодлого төлөвлөгөөтэйгээр зохион байгуулах боломж хүртлээ. Мөн хилийн бомбтод хийгдэж буй хяналт шалгалт чанаржин хяналтын байгууллагуудын чиг үүргийн давхардал арилж ажлын уялдаа холбоо бэхжиж албан хаагчдын нийгэм эдийн засгийн баталгаа сайжрах юм а. Хууль хэрэгжиж эхэлснээр шинээр байгуулагдаж буй иргэний харьяалал шилжилт хөдөлгөөний ерөнхий газар нь улсын хилээр зорчигч тээврийн хэрэгслийг шалган нэвтрүүлж бүрдэглийн нэгдсэн сан байгуулах үүрэг хүлээж байна. Монгол улсаас гадаад улсад сууга дипломат төлөөлөгчийн газартай хамтран гадаадд зорчиж буй Монгол улсын иргэдийн эрх, эрх чөлөө зөрчигдөхөөс урьдчилан сэргийлэх. Манай улсад зорчиж буй гадаадын иргэдийг улсын хилээр нэвтрснээс эхлэн буцаж гарах хүртэл хяналтыг тавих боломж бий боллоо. Шинээр байгуулагдаж буй иргэний харьяалал шилжилт хөдөлгөөний ерөнхий газар нь төвд төвлөрсөн эрх мэдлийг орон нутагт шилжүүлж, төрийн үйлчилгээг иргэдэд улам ойр тусгад ихээхэн анхаарч, бүсчилсэн байдлаар бүтц зохион байгуулалтыг хийлээ. Иргэний харьяалал шилжилт хөдөлгөөний ерөнхий газар нь 600 гаруй албан хаагчтайгаар шилжилт хөдөлгөөнд хяналт тавин ажиллана. Тус газар нь баруун, зүүн, Өмнөд, Хойд бүс, Буян Туха, Сэлэнг, Дорногов аймагт бий даасан газрууд байгуулан иргэдэд үйлчилж эхэллээ.
Иргэний хар ялал шилжилт хөдөлгөөний ерөнхий газар нь хүний эрх, эрх чөлөө, үндэсний эрх ашгийг дээдлэж, олон улсын жишээт хүрсэн нээлттэй, хариуцлагатай үйл ажиллагааг явуулахыг эрхэм зорилгоо болгон ажиллаж байна. Иргэн химээх хүндтэй цолтой эрхэм та альч улсад зорчиж манай гаргийн хаач хүрэх хэрэгтэй. Харин бид таныг хуулиар хамгаалж, цэнхэр гаргийн хаан ихтэй таны эрх зөрчигдөхөөс сэргийлэн танд хүрч үйлчилнэ. Хүний эрхийг дээдлсэн нэгэн зорилготой хамт олон таны өмнө гадаадд зорчиж буй Монгол улсын иргэдийн эрх, эрх чөлөө зөрчигдөхөөс сэргийлэх. Гадаадын иргэдийг Монгол улсын хилээр нэвтрснээс эхлээд буцаж гарах хүртэл хяналт тавих. Монгол улсын иргэний хар ялалтай холбоотой хүсэлтийг хүлээн авч холбогдох дээд байгууллагад уламжлан шийдвэрлүүлэх. Монгол улсад зорчих гадаадын иргэнд виз олгох. Улсын хилээр зорчигч тээврийн хэрэгслийг шалган нэвтрүүлж, бүртгэлийн нэгдсэн сам байгуулах үүргийг тус тус хүлээнэ. Иргэний хар ялал шилжилт хөдөлгөөний ерөнхий газрын цахим шинтгэл. Тус байгууллага нь иргэний хар ялал шилжилт хөдөлгөөний бүртгэл хяналтын мэдээллийн нэгдсэн систем байгуулах зорилгоор e-immigration төслийг 2016 онд хэрэгжүүлж дуусгахаар ажиллаж байна. Төсөл хэрэгжснээр олон улсын түвшинд хүрсэн техник технологи ашиглаж, улсын хилээр зорчигч тээврийн хэрэгслийг нэвтрүүлэх. Улмаар гадаадын иргэд цахимаар визийн хүсэлт гаргаж, хариуг онлайнаар авах боломж бүрдэх юм. Иргэн танд иргэний хар ялал шилжилт хөдөлгөөний ерөнхий газар үйлчлэж байна.